одоо энэ дээжинд байна. Перит байна, малахит байна, кахнит байна. Геолог гэдэг маань болохоор эртний грекийн гео буюу дэлхий, лог буюу судал, дэлхий судал гэсэн үг. Геологч нь болохоор газрын гадарга болон газрын гүнд байгаа агшид малтмалт тэдгэрийг агуулгч чулуулыг судалдаг шинжлэх ухаан. Газрын гадарга дээр ил гарсан чулуулгаас бид нар эрдцэн цэгийг олоод эрдцэн цэг дээрээ бид нар наривсан агуул бол нөрмөлгийн ажил явагдана. Наривсан агуул бол нөрмөлгийн ажил дээр явагдсан датан дээрээ суурлаад ордыг нийлүүлдэг. Нээсэн орд дээрээ бид нэр олборлолт явагдаад агшид малтмалыг гаргаж авдаг. Агшид малтмал гэдэг маань болохоор алт мөнгө, зис, харт углаг, цайр, төмөр, шохон чулуу, газрын ховор хөлөнд гэхэд маш олон төрөл байдаг. Та бидний амьдралын хорон мөч бүр дээр өдөр тутамд хэрэглэж байгаа ямарваа нэгэн зүйл дээр уул уурхайтай холбоотой зүйл байдаг учраас энэ бүхний эхлэлийн цэг болсон геологч гэдэг мэргэжлээр би бахархаж байна. Дуул уурхай маань олборлоо явж явах үедээ геологчдод давхар юу гэдэг вэ гэхээр өдрийн ангилан давхар өргөмөлгийн ажил явагдаад өргөмөлгийн ажил дээрээсээ бид нар ингээд энэ жил Stepcold гэдэг компани гэхэд өдрийн нөөцөөрөө 12 жилээр ингээд уурханаасаа ингээд нэмж чадсан байдаг. Ийм үед л геологчдод өөрсдөө ингээд амар гоё бахархдаг шүү дээ.